За, 8 дугаар бодлого төр юу гэж байна? Өгөөлбөр нь. Оо, энэ хотхоноодын хамгийн том хин юу нэг аль хамгийн хэмжээтэй нь аль нь вэ гэж байна, тэ? За, тэгэхээр A нь болохоор энийг хоёулаа ингэж бодчихвол юу нь бол бутархай их байхын тулд яах ёстой бэ? Гэхээр энэ бол энгийн штэ, тэ? Бутархай тоо энгийн бутархай гэдэг чинь A хуваах нь B. За, чинь A хуваах нь B байлаа гэж бодоход А ширхэг ямиг Б хуваана л гэсэн үг шүү дээ, тий? Тэгэхээр А нь аль болох боломжит их байх хэрэгтэй, тий? А нь их бол сайн. За, тэгэд Б нь А Б өсөх шүү. Б нь баг бол эцсийн утга нь боёо хүртээмж нь өндөр болно гэсэн үг шүү дээ, тий? За. Тэгэнгүүт эдгээр ингээд бүгд орон хоорондоо ондоо болцсон байгааз. Аха. Тэгэхээр одоо энэ чи энгийн бутрах нэг чанар байгаа шүү дээ. Нэг ямиг 2 хуваасна химжээ тий нэг алимыг 2 хүн хувааж авах нь 10 алимыг 20 хүн хувааж авахтай адилхан 2 алимыг 4 хүн хувааж авахтай адилхан 100 алимыг 200 хүн хувааж авахтайг адилхан гардаг штэ тий тэгэхээр хоёул ингэ юм шиг шээ одоо эдрэг штэ аа хил юу гэдэг хэлбэрчлээ нөгөө доош нөгөө юу гэдэг хураа хураа гэсэн юм юу аа юу нь бол өргөдөх нь гэсэн үг. Ягад гэхээр хоёул хураах гэхээр тооны машин эргэж чадахгүй. Яг тооны машинтай байхд бол ойлгомжтой тий. Тэнгүүд хамгийн ихнийх нь 6 5 4 3 2 1 гээд 1 2 3 4 5 6 орнтой байгааз. Тэгэд дараагийнх нь болохоор 5 орнтой болчих жоохгүй. Энэ аан шүү. Б нь болохоор 6 5 4 3 2 гингүүтэй. 6 5 4 3 3 гингүүд энэ хоёрыг нь хоёуланг нь 10 ороо үржүүлэх юм бол энэ чинь ийм болчих. Тэ? Бас C-г нь бичих юм бол 6 5 4 3 гингүүдтэй байгаа. Дахиад 2 орны юм. Бүгднийг 6 орнтой болох гэж байгаа байхгүй юу? Тэгэнгүүт эндээс за би энэ доод хам бас үчичээ дөө. 6 5 4 4 тик тик. Энэ нэг их А нь ихсэх тусам Б нь мөгн басах тусам мөгн зүгээр. Тэ? А тиймээ бас нөгөө талаасаа бол энэ хоёр хооронд ойрхон байх тусам одоо юу нэг их гарна штэ тий. Утх нь их гарна. Өөрөөр хэлбэл юу гэхэд байна вэ гэхээр 65000 авшаа 654421 ямиг 654322 хүнд хувааж өгнө гэдэг чинь энэ одоо доотлийнх нь тоон нэгэр л илүү байгаа байхгүй авж байгаа хүнийх нь тоон. Тэр нөгөө гайгүй авах гэдэг штэ. Тэгсэн чинь доотлол нь одоо байгаа юмыг нь хувааж авах гэж байгаа тоон 10-аар илүү, доотлох нь бүр 100-аар илүү. Энэс доош томд энийг 1000-аар үүсгэх юм бол 1000-аар илүү, 100,000-аар зэрэгтэй гарах гэдэг нь тийм. Тэгэхээр нэг хүнд ногдох юм нь хамгийн олон байхын тулд одоо дээдлэлд нь байгаа хуваагдж байгаа тоо болон хувааж байгаа тоо хоёр хооронд аль болох ойрхон байх ёстой. Тэгэхээр А зөв хариулт нь болж байгаа энэ дэс. Тийм. Энэс хамгийн өндөр байх гэсэн. За, логик нь ер нь ойлгосноо энэ дэс. Яаж таарах вэ? За.